Төсвийн тодтгэлийг дагалдаад 10 гаруй хуулийн төсөл, хоёрч их хурлын тогтоолын төсөл орж ирж байна. За тэгэхээр хууль тогтоомжийн тухай хуулиараа бол аливаа одоо хуулийн төслийг бол бас шатраатай хилцүүлгүүд явах хэрэгтэй байдаг. Гэвч сүүлийн жилдүүдэд бол засгийн газрын зүгээс юм төсөв дагалдуулаач гэдэг юм уу те ийм маягаар хуулийн төслүүдийг ингэж яралтай гормоор оруулж ирээд шууд алах цохиулах ийм одоо арга барилтай болцсон байж идэг. Тэгээд уул нь бол хууль тогтоомжийн тухай хуулиараа бол эдгээр хуулийн төслүүд дээр бол нэлээд дэлгэрэнгүй хилцүүлэг өрнөд явбал нэгдүгээр сайн байна гэж хэлэх байна. За тэгээ хоёрдугаар энэ хамтарсан засгийн газар эдийн засгийн реформ хийх гэж байгуулагдсан гэж ойлгож байгаа. Бизнесийн орчныг сайжруулах гэж байгуулагдсан. За шударга ашиг тогтоох гэж байгуулагдсан гэж ойлгож байгаа. А тэгэхээр анхныхаа одоо оруулж ирж байгаа томоохон тийм одоо арга хэмжээний хөтөлбөртэйгөө хамт төсвийн тодтолтойгоо хамт дагалдаад энэ бизнесийн орчинттой маш нэгт холбоотой хит хитэн хуулийн төслийн одоо нэмэлт өөрчлөлтийг юм хулгайн гих маягийн аргаар хоруулаад ирж байгаа нь бол одоо сарамсалтай санагдчихээн. Тухайлах юм бол төрийн худалдаа авах ажиллагаа энэ 4% хувийн хвшлийн түншлэлийн тухай хувь зэрэг энэ хууль тогтоомжууд дээр чи бид нэ реформ хийх гээд байгаа биш үү? Гэтэл одоо жишээлбэл төрийн худалдаа авах ажиллагаан дээр холбоотой саяны дурдгадаад байгаа чадвархад суурилсан хилцээ гэдэг нь ерөнхийдөө ямар ч сонгон шалгаруултгүйгээр засаг өөрийнхөө үзмжээр юм гэрээ байгуулах эрхийг засгийн газарт олгоод байгаа ийм зүйл ээ. Тэгэхээр бид бол энэ төсвийг ил тод нээлттэй болохыг одоо хүсээд байгаа. Тэгэхээр энэ хуулийн төслүүдээ бас татаж аваач гэж засгийн газарт одоо хичээлэггүйлэн захих байна. За тэгээд энэ ажлын хэсгийнхэн болохоор үүнийгээ зөвтгөж байгаа арга нь юм дотоодын аж ахуйн нэгжийн чадамж хүрэхгүй дэлхийд нэр хүнд бүхий юм этгээдүүдэд зорилго өгнө гэж яриад байгаа. Тэгэхээр энэ төсвийн тодтолд орж ирж байгаа энэ 3 гаруй их найд төгрөг за ер нь одоо энэ 24 оны одоо төсөв дээр нийт одоо худалдаа авалтын хэдэн хувь нь дотоодын аж ахуйн нэгжид орлогдож байгаа вэ? За тухайлах юм бол энэ 3.1 их найд төгрөгийн зарлага дээр дотоодын аж ахуйн нэгжүүдэд худалдаа авалт хийх дотоодын аж ахуйн нэгжүүдтэй гэрээ байгуулах одоо тэр төсөл хөтөлбөрүүдний хэдэн хувийг эзэлж байгаа вэ гэж асуумаар байна. Яг тэгэхээр бид төсвөд хэлж олно. За тэгээд энэ төсвийн одоо энэ зарлагчин бол бас эргээ дотоодынхаа эдийн засгийг тэтгэж юмар байна. Тэгэхгүй тэгэл одоо дотоодын аж ахуйн нэгжүүдийн чадамж нь хүрэхгүй байх. Тэгэл гадныхантай гэрээ байгуулна гэж яриад ах юм аа. Нэг тэгэхээр сангийн амнаас энийг асууя. За дээрэс нь энэ хүн намын одоо төлөвлөлт дорж хан цайд бол одоо энэ төрийн худалдаа авах ажиллагааг ил тод нээлттэй болох нь илүү сайжруулна гэдээсэн. Тэгээд одоо энэ худалдаа авах ажиллагаатай холбоотой тусдаа одоо юм бие даасан юм багцгүйл орж ирэх юм уу ойрын хугацаанд? Тэрийг одоо за хариулт өгье. За сангийн сайд болтын чухлын хариулт өгье. За жолон гүшүүний асуултанд хариулъя. За гүшүүн маань оролцож байгаа төсвийн тодлоосаа амжилт таньж амжааг л байгаа юм шиг байна. Одоо жишээ нь 3 их найдын чинь тэр 984 тэрэмдөр гадаад зээлийн ашиглалт гэдэг маань аль хэдийн сонгон шалгалтад нь явагдсан төслүүд нь баг дуусч байгаа. Тэ мөнгөө авч чадахгүй байгаа. Үнэхээр нөө төр одоо тэднийг арилж байгаа одоо бүр хохироож өссөн тэр юм л одоо нөхөж төлөх гээд байгаа байхгүй юу? За нийслэлийн тэр 500 тэрэмний эхэлж гарсан бонд тэ бөөлжүүдэн цахилгаан станцын одоо ихний блок 150-ыг ашиглалтанд оруулахад тийшээ дамжуулан зээл бай. За намар ингээд ашиглалтанд ороод энэ өвлийг нийслэлчүүд маань одоо дааж давж гарах гээд иймэрхүү үйлдэл ажиллууд хийдэж байна. За шинээр хийгдэх сонгон шалгуулалт нь бол худалдаа авах ажиллагаа бол тэр 484 төрөмд өргөх гээд тэжүү зураг төсөв зөвлөх үйлчилгээний нөгөө томоохон 6 төсөл төр хийгдэх ажиллууд л байгаа. За энэ дээр одоо харин өөртөө гадаадынхан орж ирэх нь дотоодынхан орж ирэх нь одоо өөртөө бүгдээрээ нээлттэй хэл тууд дандтаа харцгаах боловч ингэж бодож байна. За тэр төрийн худалдаа авах ажиллагааны тухай хуулийн дээр яг шинэ юм болгол одоо ийм хардлт төрүүлдэлтэй одоо үгүйсэх арга байхгүй. Тэгэхдээ ямар ч байсан хэдүүлээ энэ засгийн газар хамтарсан засгийн газрыг байгуулчихсан нэг дэмжид нэг талаараа дэмжиж байгаа юм шиг нөгөө талаараа бас хойш нь татаад баймаггүй байна. Нэг ингээд дэмжиж өгөөд явуулаад ингээд харах үс хэрэгтэй өрдөнгийн нэг хэстэ гэж ингэж харж байна. За тийм ч учраас томоохон зорилтууд ингээд тавиад явлаа. За тэр хоёр томоохон тэр жиг бүтээн байгуулалтуудаа жигсаалтыг гаргахдаа одоо оруулж ирж байгаа хөлбөр дээр бол засгийн газар жигсаалт гаргагдсан байна. За гишүүд санал хэлэхдээ энийг их хурлаар оруулчихвал яах юм бэ гэж бодлоо. Тэр их хэн зүйл санал яваад байгаа юм. Тэгэхээр ерөөс яг энэ төслүүд дээр энэ төр хөдөлгөөний энэ аргыг энэ шин арга хэрэгжүүлж болноо.
Бусдын дээр нь болохгүй шүү гэд тэгээд тогтоочвол бүрийг амарлах гэдэг. Тэр саналыг харин одоо дайлын зэрэг байгууллагад хилцэх шатанда одоо энэ санал гарч ирүүлвэл энэ дээр бол харин нээлттэй баймар байгаа юм. За тэгэхгүй бол одоо манайх одоо хуучнараа бол тэгэл нэг маргаан үсэл бол тэгэл нэг жил алдна, хоёр жил алдна. Яруус 3 жилийн төсөв баталдаг, ингээл 2 жил алдвал тэгэл тэр төсөл, тэр том төслүүд тэгэл энэ 4 жил байхгүй болно гэсэн үг. Тэгээд төслүүд маань одоо юу хоорондоо их уялдаа холбоотой бие бинийгээ дэмжиж чирж явах ийм эдийн засгийн нийгмийн ажил бүтэлтэй төслүүд байгаа учраас нэг ингээд зөвцөрн яваад за ингээд нэг дэмжиж хараад хяналт тавиад ингээд явчвал өнөх зүгээр юм да. За жаргалан гишүүн тодруулах. За засгийн газраас оруулж ирж байгаа 3.1 их найдын төсвийн тодтгол дээр бол 474 тэрбум төгрөгийн одоо бараг тээзүү тавигдчихад байгаа юм л да. Тэгэхээр тэр тээзүүгээ олохлээр ерөөсөө тийм дэлхийд нэр хүнд бүхий этгээдүүд дурлага өгөх маягаар шалгаруулна гэсэн тийм л одоо үзэл санаа яваад тах шиг байна. Тэгэхээр бид бол одоо аливаа тийм сонгон шалгаруулалтын дээр магадгүй одоо дотоодын аж ахуйн нэгжүүдийн оролцоо тодорхой хувьд нь байдаг. За дотоодын тэр ажиллах хүчний оролцоо тодорхой хувьд нь байдаг. Энэ мөнгө бас дотоодынхоо эдийн засгт эргэлдчих ийм нөхцөл байдлыг бас бүрдүүлчих нь чухал гэж харжаа. Тэгжиж одоо энэ нөгөө манай аж ахуйн нэгжүүд болон одоо хүний нөөц маань чадахчнаа. Тэгэхээр засгийн газар энийгээ бас ингээд анхаараасаа. А тэгээд энэ оруулж ирж байгаа төсөл хөтөлбөрүүд дээр бас тийм тодорхой илүү юм танилцуулахудаа бас илүү чамбай болох нь зөв байгаад байна. Нэг ганц презентаар зөвчөөд тэгээд тэрнийхээ хүрээнтэл одоо ингээд яригадаад ах чинь бол асуудалтай. За нэмтэй шин нутаа өргөшөн асуултаа асууя.